Оюутны сургуулийн төлбөрийн хөнгөлөлтөд зээлийн болох гол шалгуур үзүүлэлт нь оюутнуудын голч нь 2.5-аас дээш баг шаардлагатай мөн оюутны сурах хэрэглэл чухал нөлөө үзүүлэх юм а. За энэ зээлний 50,000 орчим оюутан хамрагдах үрдчилсэн тооцоо гарсан. Үүнийг санхүүжүүлэхэд засгийн газраас бонд гараж Монгол банк санхүүжүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа юм. Ангиснэр ихтэй сургуулийн сургуулийн төлбөрийн дарамттай байгаа эцэгчүүдэд ихээхэн дэмжлэг болно гэж үзэж байгаа юм а. Эцгийнхээ одоо хүсэл тухайн хүүхдийн суралцах итэх санаачлаг А мөн одоо сургуулийн тодорхойл. Сургууль бол манад энэ хүүхэд зайлшгүй суралцах хэрэгтэй маа. Одоо дүнгээ бол цаашдаа сайжруулаад явна гэсэн иймэрхүү байдлаар оролцох бололцоо болов байгаа. Бид нар бол нэг 50 гаруй мянган оюутан хамрагдах болов уу гэж ингэж харж байгаа. Тэгэхээр 100 орчим тэрбум төгрөгийн их үсвэр шаардлагатай. Засгийн газар бонд гаргана. Монгол банк бол бондыг санхүүжүүлнэ гэсэн ийм зургийг бол бид нар зураад ажиллаж байгаа. За оюутнуудын хөнгөлөлтөд зээлийн эрх талаанаас олгож эхлэхээр журам заасан байна. Энэ шийдвэрийн үр дүнд хүүхдийнхээ сургалтын төлбөрийг төлөхөөр цалингийн болон тэтгэврийн зээл авсан эцэг эхчүүд зээлийн оюутны сургалтын төлбөрийн хөнгөлөлтөд зээл рүү шилжүүлэх боломж бүрдэж байгаа юм а. Өөрөөр хэлбэл жилийн 5% хүүхдийн хөнгөлөлтөд зээл рүү шилжнэ гэсэн үг юм а.